Скорын сүүлийн 53 секунд. 8 онооны зөрүүтэй байгаа тоглолт. Тэмүүжин Гандамбарын хамгаалт сайн болсон. Нэг цохиод бөмбөгийг ямар тач хам бөмбөгөө тоглогчийг солиулж чадсан. Бэл логон дээрээс явуулсан 3 онооны шилээ. Торгоны дээштэс Бэлгүүн Мөнхбаатар хоёр дөрөв олоотой байгаа. ТЛЖ-гээс ингээд бац холбоо дөрөв олоотой болж байна. Бэл нэг татаач идсэн дундын дээш тоглогч. За, Бэл бөмбөг гаргана. Болдбаатар. Зөрөөд Бэл. Алхамтаг хийгээд орсон Бэлийн давтгаа л та. Цөөх хэдэн тоглолтод оролцоод ирсэн. Ерөнхий дасгалжуулагч бол ашиглахгүй байлгаадсан бол тэгээд чухал үед л орж ирлээ дээ. Нэмбаяр. За, энэ дээрээс Бэл бөмбөгийг авсан. Шууд явуулсан. Рэнди. Нэмбаяр. Бэл шууд явуулсан. Бэлийн 6 минутын хугацаа дутуу байгаа цаг дуусахад. За, Гандамбарын дамжуулалтыг Бэл таслаад 2 эсрэг 3 лаагаад хүн илүүтэй байгаа. Гэхдээ Бэл шууд өөрөө 3-аас явуулсан. Клач өрөг орж ирсэн. Бэлгүүн. За, хор төр нэлээд л удаагаад байна да. Бэл зөрс гарч ирээд авсан. Рэнди Бэл. За, ингэснээр онооны тэргүүлэлтийг TH Түшиgbагаан багийнхан өөрсдийнхөө талд 10 оноогоор тэргүүлээд эхэллээ. Баруун дээштэй хувьд эхлэл уг нь тэнцвэрхэн явагдсан бол төгсгөл рүүгээ л тааруухан тоглолттой болоод ирчихлээ. Сүүлийн 2 минутын хугацаа ажиллаад эхэлсэн байгаа. Согбадрын шил оновчгүй. Дахиад довтолгооны секунд 5 секунд болсон. Өөрсдөө л ойронд бөмбөгний шилжилт явахгүй тэрхээ удааж байгаад довтолгооны секундыг багасгачаад байна да. Зөрөөд Баянбаатар довтолгоонд гараад ирсэн юм жилтгүй болсон. За, хоёр дахь боломж үүссэн. Дахиад Баянбаатар Джонсын өөдөөс довтолж чаддаггүй дээ. Зөрөөд Бэл яваад орсон харин довтолгоогоо төгсгөсөн. Руу орох хүртэл бараг ерөнхийдөө нэг 4 оны зөрүүтэй яваадсан бол төгсгөлийг TLG сайн хийснээр тэргүүлэлтээ олцсон байсан. Зөрөөд Джон. За, Бэл бөмбөгтөө орж ирж байгаа юм байна. Мөнхбаатар буцаагаад Бэл. Заслаан дээрээс хүнд байдлаа шидсэн. Бэл Тэмүүжин нэлээд эвгүй авсаа. Буцаад Бэл нэг тоншоо живчин дээрээс явуулсан холын шидэлт болдгоо дээр Энди Бэлийн шидэлтүүд хаалтанд орчихож байгаа юм байна. Сандерсын дамжуулж өрөө таслагцаа. Бэл хурдан довтолгоонд гараад ирсэн хоёр оноо авсаа. За, эхний хагасын сүүлийн 2 минутын хугацаа. Бэл зөрөөд орсон довтолгоо амжилтгүй ахиа тойноос нь Гэдис нэмээ. 44 42. Бэл шидсэнгөө Баянбаатар живчин дээрээс явуулсан холын шидэлт нь онолоо. Зөрүү дээр TLG холын шидэлт нь болдгоо те. Хоёр дараалал шидэлтийг оношлоо олох шаардсан бол буцаа шидэлтээ алдсан Бэл. Бэл За, Баянбаатар үлсэн амжилт. Баянбаатарын самбар. Бэл нэг засаад явуулсан Бэлийн шидэлтүүд л болдгоо те олон шидэлтэнд. Алдаатай нэг оруулснаас хойш одоо ганцхан шидэлтийг тэгж оруулсан. Бусад шидэлтүүдээ бүгдийг нь алдсан яваад байгаа юм шиг. За, 3 дугаарын талдаа орсон. Сүүлийн 5 минут үлдсэн. Бац холбоо хөл алдуулаад унгаацсан байгаа. Бэлийн довтолгоо алдчихлаа. Дахиад Рэнди дайраад орсон довтолгоогоо харинуудаа алдчихж байгаа гэсэн. Гэлээс дээр хоёр дахь боломж ирэхгүй алдаа гарсан. За, TLG-ийн алдаас ингээд дөрөв болчлоо. Айл алаг ингээ 3 дугаар сүүлийн 4 минутанд бол алдаа гаргах юм бол торгол шидэлтийг үүсгэхээр болж байгаа. 10 оноотой болцсон явуулсан бол тэгээд тэрнээс хойш арай оноо авалтаар тааруухан болчлоо. Нэмбаяр хойноо үлдээсэн Бэл шууд явуулсаа. Их холоо шидчихлээ дээ. Шидэлтээ алдсан самбарын цаг тэмцэл дээр бараад явсангүй бөмбөгөө барьчихж байгаа юм байна. Буцаагаад өгсөн дамжуулалтанд таслагдчихлаа. Бэл хурдан довтолгоонд хоёр хамгаалагчийг ямар гоё нэг цохиод бөмбөгийг ямар тач хам бөмбөгөө тоглогчийг солиулж чадсан. Бэл логон дээрээс явуулсан 3 онооны шилээ. Сандерсын өөдөөс тоглолцоод байгаа Рэнди Бэл энэ удаа дахиад татаа шидсэн. Шидэлтэн дээр нь цагирагтай өрсөлдөл болчихлоо. Ирмүүний татсан бөмбөг. Тэгэл зүүн гарын төгсгөл энэ удаа оночгүй болсон Болдбаатарын хоёр тогломж. За та Баянбаатар сувс шидсэн. За 8 оноогоор илүү яваа. Барууны дээш багийнхан манай тэргүүллээ. Улам бүр баталгаажуулах боломжтой довтолгоо. Бэл таараа байгаа цоёл тоглогчид Бэл 3 дугаар хэсэглээд өөрийнхөө тоглолтыг гаргахад цэвэр эхэлсэн боловч Сандерсын довтолгоо болдгоо те. 10 секундын хугацаа. Дөлгөөн Бэл дээр хамгаалалт хийж байгаа. Аргалаад гарцсан Рэнди Бэлийн төгсгөл дууссан. Хурдан довтолгоо Дөлгөөн. Батзолбоо Гван Тэргийн хүчтэй цацчлаа сая. Зөрөөд Бэл 3-аас шидсэн шидэлт амжилтгүй болж байна. Дахиад Дөлгөөн дамжуултаа үлдээж чадсан. За нэг дохиж гаргалаа шидэх гээд байсан. Зай гарсангүй. Хамгаалт сайн болчлоо. Бэлгүүний сланыг аваад явуулсан олон шидэлтээ алдчихлаа гэхдээ. Баянбаатар, Чинбаатар. За Бэл. Шалаад өгсөн Гиденс за шууд дээшээгээ авах гэж явсан дээр нь Джон Салтыг Бэлгүүн цаана Бэл 40 дотор суларсан нэг тоншоод дундаас шидсэн Бэлийн шидэл оновчгүй. Гантөмөрийн за ТЛЧ-ийн завсарлагын араас гарч ирээд ер нь л хоёр баг аль аль нь тогтсон довтолгоо нь Бэл цаанаар сайн хамгаалт шахаад авцгаасан. Доор Гиденс церемонийн өдөөс зааргалаад орсоо. Үлдлээ. За ингээ хоёр багт хоёр талд нь эхний хагас завсарлагын хугацаанд дуусч байгаа. Гиденс тодорхой явсангүй Бэл шууд аваад явуулсан. Холын баруун дашдах явахаар болж байна да. 8 секунд, 7 секунд үлдсэн Бэл. За зөрөөд орсон Бэлийн төгсгөл яваад байна. Дамжуулалтууд хэтэрхий сул яваад таслагдчаад байна зөрөөд өөрсдөл нь. Гиденс энэ удаа далдсан довтолгоогоо ахиад алд. Гиденсийн самбар. Бэл нөгөө талд шууд орж ирээд явуулсан олон шил. Гиденс тэрэгтэй бөмбөг хүрээд ирлээ. Бэл Бэлийн бөмбөгийг цохисон буцаад өөр дээр нь бөмбөг хэвээрээ байгаад байгаа. Хүнд байдлаас яваад орсон хаалтанд ороод за цэргэн онсонгүй шидэлт нь. Бэл Ардаа үлдээсэн Гиденс бөмбөгээ чадсангүй. Бэлгүүн дээр ихтэй бөмбөг ирж байна. За Гиденсээр таслан аваад хамгаалагч солигдож чадсангүй. Наан Тэмүүжин бөмбөгтэй байгаа. Гиденс татгуулсан гэхдээ дамжуул. За Western Warriors цагаас бол ерөнхий довтолгоо тогтож яваад байгаа. Бэл хүмүүний өдөөс за алдаа болсон. За довтолгоо яарахгүй байгаа даа. Гиденс Бэл Бэл Аарон Джонсыг аргалаад орцсон. Довтолгоо.